За, юу яацгаан залуусаа, намайг Эрдэнэ Карлос гэдэг. За, өнөөдөр би та нарт хэрхэн яаж CDR Movie Box татахыг арга зааж өгнө. Movie Box нь ямар учиртай гэвэл одоо та нар бол iStore ганцхан боломжтой. За, одоо Movie Box нь гэвэл одоо та нар үзээгүй кино гэхэд үзээгүй кино нар одоо энэ дээр үзэх боломжтой. За, одоо үзээгүй бол Guardian of the Galaxy та нар үзээгүй бол үзэх боломжтой, ингээд watch now гээд. Эсвэл Lucy ч үзээгүй ч болно, Dawn of the Planet of the Apes үзээгүй ч болно, Dracula Untold үзээгүй ч болно, Transformers Age of Extinction үзээгүй ч болно, Need for Speed гээд янз Hercules эдэр гэл How to You Train Your Dragon 2 эдэр гэл тэднийг бол үзээгүй эдрийг энэ бол ингэ үзэх боломжтой. Одоо би та нарт энийг хэрхэн суулгахыг зааж өгөх болно. За, юуны түрүүнд та нар CDR руу орох хэрэгтэй. За, CDR руу орсныхаа дараа та нар за одоо хүлээж аваарай. За, одоо энэ дээр sources. За, одоо бид нар edit add repo dot hack your iPhone.org just slash тэгээд add source гэдэг боломжтой. За, одоо энэ hack your iPhone байхад search дээр new movie box гэж бичнэ. За, одоо энийг нь энэ hack your iPhone-ийн гэвтэй. Тэгэл энийг modify, одоо энэ дээр install гэж татах боломжтой. Тэгээд танай энэ ингээ CD-с суулгах боломжтой. Үгүй, movie box суулгах боломжтой. Тэгээ movie box-аас та хүссэн юм үзэж болно. Одоо удахгүй энэ дээр одоо энэ update-ийн хичээл удахгүй энэ дээр юу гарах болно. Big Hair Winter гээд одоо удахгүй дараа жилээс бол энэ юунд бол юу гарах гэж байгаа. Avengers Age of the Ultron гарах гэж байгаа. За, дараа нь хүлээн авч үзээрэй. Subscribe хийхийг хүсье.